үед бол санал асуулгаар шийдээд хаалт оролдоо гэсэн. Тэр нууцлаад их юм байхгүй. А энэ өнөөдөр үүсэж байгаа нөхцөл байдал юу нөгөө сая зарим нь ярьж байгаа шиг нөгөө жомо устгах гад байшин шатаа гэдэг шиг нэг сарын нэгнээс өмнө хөгжлийн банктай холбоотой асуудлыг ижвэрнээр нь ярьж хөгжлийн банкны одоогийн удирдлагууд нэлээд шинэлэг 90-ийг менежмент гэдэг шиг тийм менежментийн төлөвлөгөөнүүд оруулж ирээд тэгээд энэ тогтоолыг засгийн газар яаралтай хилцэж өгөөч. Тэхүүднээс хаалта уралдаа хийж яг одоо энэ хөгжлийн банктай холбоотой асуудлуудыг хин хичнээн дүгүрний имийг хайш нь автсан. А засгийн газар нь ямар хэмжээний одоо баталгаа гаргаад өгсөн гэдэг ингээд детальчилд нэг хаалта ярилцаж яваад авья. Тэгэхгүй бол хөгжлийн банкны өнөөдрийн нөхцөл байдал бол нэлээд хүндэрсэн. Гэхдээ энэ хөгжлийн банк бол бас цаашдаа оршин тогтнож зүб менежмент хийх юм бол бас боломжууд байна гэсэн тийм үүднээс нэг нин угоо ярилцаж авъя гэд. Тийм үүднээс л одоо энэ чи яриад тэрэн дээр бол гишүүд нэлээх мэдээлэл авсан л да. Мэдээллийг ил задгаа эртээдийн нөгөө хууль зүйн банкны хороо эдийн засгийн банкны хороо шиг нэг хурал шиг хийх юм бол ямар ч шийдвэр арахгүй харилцсан биеийн лөгөө улс төрчөөд ард иргэдтэй энэ хөгжлийн банк гэдэг нь ерөөсөн болгоон болцсон банк байна. Ерөөсөн цааш оршин тогтнож чадахгүй гэдэг ингээд тийм мэдээл өгөх юм бол энэ хөгжлийн банкны байдал цааш нь бүр хүндрээд тэгээд энэ хөгжлийн банк нь хүндрэх юм бол Монгол улсын нэр хүнд энэ банкуудын нэр хүнд чинь бүр баларчих гээд байгаа л учраас эн чинь Монгол улсын өнөөдөр эдийн засгийн хүндрэлтэй үед энэ миний дахин дахин хаалттай хилцэж улс орны өмнө байж байгаа энэ асуудлуудыг ярил гээд байж байгаа юм л да. Би одоо хүртэл энд ингээд 1948 онд Германыг аврахын тулд Маршал төлөлгөө гээд энэ германуудыг Америкууд ийм гад төлөлгөө оргсон байна. 1933 оны үед одоо энэ Рузвельт энэ Америкийг дэлхийн эдийн засгийн хямралаас гарах гэдэг ингээд гаргасан юм номнуудыг хүртэл уншаад байгаа учраас энэ Монгол улсууд чинь ингэж хоорондоо төр зэсг удирж байгаа хүмүүс чинь ярьж хөөрж болгохгүй юм а энэ дотроо ярьж заавал ч улс төржөж ард түмэндөө нэг бие нэг муу мухаг харагдуулах гэж ингэж шившгэн тарьж исэн дорно энэ чинь нэг хаалтайх шиг ярилцаад тэгээ энэнийхээ гарах гарцаа ярьж байгаа гэсэн үүднээс л иймэрхүү юм хийгээд л байгаа юм л да. Энэ Америкуд бол 100 өдрийн төлөгөө гэж гаргаад ингээд 100 өдөр хуралдаад зөксөө зайгүй хуралдаж байгаад энэ юунаас эдийн засгийн хямралаас гараад 1933 онд 33 онд би зөвхөн ягаад хаалтаа уралдах уу гэдгийг хэлэх гээд байна л да. 33 онд ажилгүй төлөө 24 байсан бол 41 онд 9.9 болтлоо ингээд хэдхэн жилийн дотор ийм одоо үйл ажиллагааг явуулсан байгаа учраас л би яагаад бид ийм их юмудаа нэг хаалтаа хуралдаж нэг нүгөө ярьж болдгоо бэ гэдг үүднээс эдийн засгийн банкны хорооны хуралдсан энэ хаалтаа хуралдааныг энэ дотроо нэг сайн ярьж хөөрж авах юм шүү. Хаалтаа хуралдаанаар явуулчихсан зүв юм биш үү гэсэн юм байр суурж байгаа. Тэрнээс нэг айхтар нууж хаагаад ах юм бол байхгүй бүгдөө ингэ арчсан намынханд материал